За сайн байцгаана уу. За манай Cappuccino Time подкастын маань 13 дахь дугаар. Дээрээс нь 2024 оны хамгийн сүүлийн дугаараар манай оюуны ундраа properties-ийн гүйцэтгэх захирал. За хүмүүс бол мэдхээр нь Shark те. За Тэнүү Shark маань оролцсон байна. За маш их баярлалаа. Урилга хүлээн авч ирсэнд. За баярлалаа. Урьж оролцуулсан. Тий. Манай Cappuccino Time маань өөрөө подкаст маань бид нар үндсэн сонсогч нар бол жижиг дунд бизнес эрхлэгч нар. За тэгээ стартапууд бас их сонсож байна. Ер нь л яг хүмүүс удирдах байгаа доороо 1-2 гэлтгүү те 100 гэлтгүү хүмүүс удирдах л байгаа бол хүмүүс манай подкастыг бас сонсдог нэг юм тогтмол сонсогчдтай бас болцсон байна. За тэгээд өнөөдөр бас таныг урьдган учиртай. Тэгээ хэдүүл бас одоо юу гэдгийг та бас нэлээд олон жижиг дунд бизнес эрхлэгч нартаас хөрөнгө оруулсан, амжилттай болсон, амжилтгүй болсон түүхүүд зөндөө байгаа. Бас тэднэртэй тулж ажилласан учраас бас зөвлөх зүйлс ч гэсэн зөндөө байгаа хаа гэж бодож байна. Тэгээд манай одоо Cappuccino Time podcast маань бас уламжлалтай. Юу вэ гэхээр манай Гүрэн Актамын дэлхийн түвшний менежерийн хөтөлбөрийн сэдвүүдээс ер нь онцолж ярьдаг. Тэгээ өнөөдөр бол би таныг өөрчлөлтийн менежмент гэдэг сэдвээр ярья гэж ер нь бодож байна. Яагаад гэвэл бид нар чи үеийн хүмүүс тэгэхээр бас асар их өөрчлөлтүүдтэй тулаад явж байгаа тийм. Тэгэхээр тэр талаас бас ярил зүгээр болов уу гэж бодож байна тийм. За Тэнүү Shark-тай манай Гүрэн Актам бол хамтраад бас жижиг дунд бизнес эрхлэгч нарт зориулсан тийм нэг ивентийн арга хэмжээдээс хамтарч ажиллаж байсан учраас бас тэр туршлага дээр үзлээд бас урьсан байгаа шүү манайхан тийм. За тэгэхээр Тэнүү Shark-тай одоо сүүлийн үед танаар сонирхсан юу байна те одоо телевизээр л нэг хэсэг аягүй хараад Shark гэж хараадсэн те одоо таны сүүлийн үед хийгдэж байгаа ажлуудаар юу байна, ямар өөрчлөлтүүд явагдаж байна? За сүүлийн үед гэх юм бол төлхөө одоо бизнес улс төр нийгэм гэдэг нэг тийм нийгмийн зүтгэлтэн болоо хувирсан сүүлийн үед те төлхөө бизнесээс илүүтэйгээр нэг спортын филантрофи гэдэг тийм одоо тодтголтой ажлуудыг бол нөлөөллийн хөрөнгө оруулалт руу чиглэсэн. За. Ирээдүрүү чиглэсэн. Бизнес гэх юм уу энэ тхүү нөгөө ирээдүрүүгээ хандсан хөрөнгө оруулалтыг л хүээж байна. Энэ өөрөө юу вэ гэхээр хүүхэд залуучуудад зориулсан энэ спортоор дамжуул соён гэрүүлэх хөрөнгө оруулалтыг саяхан хүүхдийн лиг гэдэг юм тодтголтой хичээлээс гадуурх хөтөлбөрүүдийг хийгээ явж байна. Нэр нь бол Junior Club League. Түрүүжид эхлүүлсэн. За. Одоо шинэхэн стартап гэж хэлж болохоор. Өөрөө стартап гэж. Өөрөө стартап гэсэн. За. Гэхдээ яг зөвхөн тодорхой оюутны сагсан бөмбөгийн холбоон дээр суурилсан шинэ бүтээгдэхүүнийг гаргасан. Энэ өөрөө нийгмийн чанартай бизнес биш гэхдээ нийгэм рүүгээ чиглэсэн соён гэрүүлсэн community бий болгосон. Энэ өөрөө 10-17 насны хүүхдүүд зориулсан хичээлээс гадуурх клубүүдийг дэмжих, давхар багш дасгалжуулагч хүүхдүүдийг тогтвортой спортоор хичээлүүлэх нийтдээ 6 сарын хугацаанд 63 баг байсан бол одоогийн байдлаар 116 багийн 1700 тамирчин хүүхдүүд тийг одоо яг engage хийж байгаа юм уу? Оролцуулаад доктортой оролцоог нь хангаад ингэ явж байгаа. Энэ өөрөө ирээдүрүүгээ чиглэсэн ирээдүйн хөрөнгө оруулалт гэсэн community нэг хөрөнгө оруулалт хийгээд ингэ явж байгаа гэсэн. Тэнүү Shark сүүлийн хэдэн жил ажлын туршлага одоо хэдэн жил болчихоо? Одоо 16 дахь жил рүүгээ орж явж байна. 16 дахь жил рүүгээ тий. 2008-9 оноос хойш яг доктортой ажиллаад ирсэн. Тэгэхээр 16 жил одоо юу гэдэг тий менежментийн төвшөнд ажилласан байгаа. Тэгэхээр энэ дээрээс бид нар илүү жоохон ноу хау хуваалцдаг. Тэгэхээр сая одоо маш чухал юм ноу хау хэлжлээ гэж би бол ойлгож байна. Нөлөөллийн хөрөнгө оруулалт гэж ярьчлаа тий. Тэгэхээр нөлөөллийн хөрөнгө оруулалт гэдэг нь өөрөө ер нь бол одоо бизнес эрхлэгч нартаас маш чухал болсон. Одоо нийгмийн хариуцлагын хүрээнд бол
бизнес эрхлэгчид маань маш олон ажлуудыг бол хийдэг байсан бол одоо бүр илүү жоохон тэрэндээ илүү serious хандж чинь тийм нийгэм рүүгээ чиглэсэн зүйлс хийж байгаа нь өөрөө буцаагаад одоо гадны хөрөнгө оруулалт татах ч гэдэг юм уу тий одоо компаниг энэ профайлыг нь өөрийг нь айгүй өсгдөг болсон тийм чухал үзүүлэлт бас ингээд болчиход байна. Нүби 17 зорилттой алийг нь бид нэр дэмжиж чинь ч гэдэг юм уу тий энэ дээр бас ингээд ийм чухал point манай Shark ярьлаа шүү. Тэгэхээр манаас бизнес эрхлэгч нар байна тий манай байгууллага 2025 онд ямар нөлөөллийн хөрөнгө оруулалт хийх вэ? Яа одоо нийгэмдээ юу хийх вэ гэдэг бас энэ дээр бас нэлээ гоё serious хандуулаас их зүгээр тий. Та энэ дээр бас юу гэж бодож байна ер нь? Нөлөөлийн impact, нөлөөлийн хөрөнгө оруулалт гэдгийг одоо манай бизнес эрхлэгч нарт жоохон өшөө тайлбарлаж хэлэх зүйл байна. Англиар шууд impactful investment гэж бичиж байгаа. Нөлөөлийн хөрөнгө оруулалт гэнгүүт энэ өөрөө нийгэмд тодорхой хэмжээний одоо мөнгө гэхээс илүү ашиг орлого олохоос илүүтэйгээр мөнгнөөс илүү үнцнийг бүрдүүлж байгаа нэг тодорхой нэг пассив хөрөнгө оруулалт байна. Пассив одоо шил өгөөж гэж байна. Энэ өгөөж нь өөрөө нөгөө үнцнийг бүрдүүлж байгаа, үнцнийг үүсгэж байгаа нийгэмдэр ингээд яг тухайн компани чинь одоо popularity гэх юм одоо танигдах байна. Тий танигдах дээрээс нь нөлөөллийн одоо нөлөөлөгдөг чинь өнөөдөр яг одоо инфлюенс гэдэг байгаа нь болохоор инфлюенсер биш. Гэхдээ өнөөдрийг та бүгдийн хийж байгаа зүйл нь өнөөдөр нийгэмд одоо ямар хуу тодорхой хэмжээгээр үнэлэгдэж чинь гэдэг ч юм уу те. Тэр нь илүү нөлөөлөл болж байгаа. Тэгэнгүүт 10 настай хүүхдүүд өнөөдөр таны бизнесийг 24 хүртэл таних уу танихгүй юу? Үгүй бол 15 хүртэл танигчаа таны бизнес чинь одоо үгүй болох уу юу? Тэгвэл уламжлалт байгаа бизнесүүд маань өнөөдөр 10 настай хүүхдүүдэд яаж тогтох вэ гэдэг чинь бас нэг тийм трендинг ийм нэг өрсөлдөөний зарчмаар унал тусалтын нэг ийм хэвшмэл кейсэлүүдтэйгээр нэг тийм одоо fluctuate хийгээд ингэ яваад байгаа. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ ингээд миний зүгээр харж байгаа үнцэг бол 10 наснаас 25 нас хүртэл тухайн бүтээгдэхүүнийг яаж тэр хүмүүст хэрэглээнд нэвтрүүлж байнгын хэрэглэгч болох вэ? Үгүй бол уламжлалт бүтээгдэхүүн нэг орлох орчин үеийн бүтээгдэхүүнүүд гарч ирээд ингээд хэрэглэгч чинь дандаа ингээд шинжлэгдчихэд дээрээс нь одоо ерөн дийлэнх залуу хүмүүс ч юм бол ингээд уйдамтхаа. Тэгэхээр тэр болгон дээр ингээд тодорхой хэмжээний орчин үед зориулсан бүтээгдэхүүн үйлчлэгнүүдийг нэмэгдэх нь их зүгээр юм шиг. Тэгэхээр ингээд дан ганц одоо бүтээгдэхүүн зараад ашиг орлого олоод яваад хад яаж тэрийг тухайн демографик ингээд хүн ам зүүд нь хүүхдүүд нь залуучууд нь тааруулсан бүтээгдэхүүн өгөх вэ гэдэг нэг чухал юм шиг. Тэгэхээр бизнес хийж байгаа бид нар бол үндсэндээ миний яг ганц сурсан саяхныг хүртэл сурсан зүйл ерөөсөө демографикийг хараагүй юм байна. Тэгэхээр хүн ам зүгөө харж бизнес хийх хэрэгтэй юм. Тэгэхээр хүн ам зүүд зориулсан бизнесийн бүтээгдэхүүнүүдийг болон үйлчлэгнүүдийг гаргаж дээрээс нь давхар нэмэх нь үн цэнийг бүрдүүлэх нийгмийн бас нэг тийм community гэдэг энэ одоо дуртай зүйлээрээ хийж сонирхдаг энэ хэсэг бүлэг хүмүүсийг ингээд гаргаж ирж байгаа. Тэр болов хүмүүс зориулсан бүтээгдэхүүнчтэйг л манай бизнесийн болон стартапууд зориулж хийх гаргаж ирэх хэрэгтэй юм шиг. Тэр нь ингээд өөрчлөж явчихж байгаа. 2025 болоод эхлэнгүүт одоо яг нөө бизнесийн чинь дараа жилийнхаа бизнесийн төлөвлөгөө 2024 онд бас юун дээр алдсан онс ингээ бүхнүүдээ яриад ингээд одоо эцлэгдээд ингээд явж байгаа ах те. Тэгэхээр бизнес эрхлэгч нар маань жижиг том гэлтгүй шүү дээ те. Ер нь бол Тэний Shark-ийн хэлж байгаагаар хүн ам зүгээ бас харъя. Тэгээд тэрэн дээр бид нэр аль хүн ам зүг аль хэрэглэгч нар дээр илүү төлхөө анхаарахын тэрэн дээр ямар нөлөөллийг бий болгохын гэдэг зарчмаараас ингээд гоё том дүр зураг харуул бас бизнес илүү урт хугацаанд доктортой байхад нь бол яалтчгүй маш том нөлөөтэй байна л да тий. Тэгэхээр энэ дээр бас манай Гүрахтемийн дэлхийн түвшний менежер хичээл дээр гардаг. Тэрэн дээр болохоор өөрчлөлт гэдэг нь гол өөрчлөлт дээр чинь хамгийн чухал зүйл чинь бизнес оршин тогтнохын тулд хэрэглэгч нарын хэрэглээний өөрчлөлтийн чиг хандлагыг бид маш сайн анзаарч байгаа хэрэгтэй гэж заадаг. Тэгэхээр тэрийг бол та яг практик дээр өөр өвшөө олоод харцсан хийгээд явж байгаа юм байна. За. Яг энэ дээр яг зүгээр ингээ харахад хараагүй байсан зүйлийг яагаад ийм энгийн зүйлийг хараагүй юм бэ гэдэг. Бас одоо гимшил гэх юм үгүй бол нэг тийм яг сурсан. Насан туршийн суралцах гэдэг суралцахуу суралцна гэдэг. Дээрээс нь буруу байж болно, алдаж болно гэдэг. Яагаад алдаж болохгүй гэж, яагаад буруу байж болох. Харин мэдснээрээ буруу байснаа мэдснээрээ илүү баг илүү болж байгаа. Яг зөв, яг. Тэгэхээр ингээд саяхан Инсиад руу би нөгөө
executive course-д явсан. Аха. Тэгж яхад л ингээд гүйцэтгэх удирдлагын сургалтанд явсан тийм. Тэгээд одоо жил болгон ер нь явах гээд ингээд. Тэгээд ер нь суралцаа явдаг. Тэгээд тэнцээ дэлхийн эдийн засгийн хөндийн төв. Эдийн засгийн хөндийн төв West-с East руу. Баруунаас зүүн рүү чиглэж байна. Тэгэхээр зүүн гэдэг чинь болохоор энэ Аз нуханд энэ Pacific Ocean-тэй Central Asia гэдэг Төв Ази, South East Asia гэдэг ингээ бид нар байгаа. Тэгэхээр энэний эдийн засгийн тайлбар нь юу вэ гэхээр ерөөсөө хүн ам зүй. Хүн ам зүй өнөөдөр тухайн орны дундаж залуу нас хэд байна вэ гэдгийг тодорхойлж байгаа. Тэгвэл манай Монгол улсын хувьд бол 27.1. Бусад одоо Хятад, Солонгос, Япон хөгшрөлт явагдаж байгаа. 49, 59, 39 гэдэг. Дундаж залуунаас залуу байх тусам хэрэглээ өндөр, хэрэгцээ өндөр, бүтээмж өндөр. Тэгэхээр манайх бол одоо хамгийн чихэрлэг үе дээр байгаа. Яг энэ үеийг л алдаж болохгүй. Хөгжлийнхээ хамгийн дээд зэгтээ хүрэх бололцоотой. Тэгэхгүй бол ингээд дундаж давхраг байхгүй болно, гацал дүүснэ, баян ядуугийн ялгаа олшрно, илүү холдно. Тэгэхээр л ингээд хамтдаа баяжиж, хамтдаа хөрөнгөжиж, хамтдаа л нөгөө мэдсэн сурсан зүйл бол хуваалцах хэрэгтэй юм шиг. Тэгэхээр тийм учраас одоо энэ Гүрэн Академи манай даваа маань ийм нөгөө shared гэдэг нөгөө нэг хуваалцах юм подкаст гэдэг чинь бас их аюу том өглөг юм байна. Тийм ингээл бид нар та бол жишээ нь одоо ингээл сайт руу яваал тий одоо гүйцэтгэх удирдлагын том одоо илүү урагшаа харсан, илүү бидний өмнө алхсан мэдээллүүдийг олоод аваас сонсчлаа. Тэгээ өнөөдөр манай капучино таймаар одоо дамжуулаад бас бизнес эрхлэгч нарт ч гэсэн ингээд мэдээлэл өгч шиндэг чинь ингээд аюу том юм өглөг юм билээ тий. Тэгээ өнөөдөр би ганцаараа бизнес хийгээд ганцаараа баяжид яах. Бусад хамтдаа явж байгаа хамт бизнес хийж байгаа ч юм уу бусад хүмүүсээ баяжихгүй бол өнөөдөр би 1000 өнөөдөр одоо мөнгөтэй байгаад би 1000 өнөөдөр бүтээгдэхүүн гараад хин явах юм. Хин ч явж байгаа. Бид нар ганцаараа баяжих хэрэггүй, ганцаараа хөгжих хэрэггүй. Тэгээд ямар ч нэмэргүй мэн ер нь эцсийн дүндээ хэдүүлээ чинь бас нэг л агаараар амьсгалт юм байна гэдгийг аюус ойлгож байна шүү дээ. Тэрийг ойлгохгүй хэдэн нөхдөд байх шүү. Тийм. За окей. Тэгэхээр би бас яг энэ Тэнэн Шарктай подкаста хийн гэд бодож байхдаа бас нэг юм мэдхгүй зүйлс надад ч гэсэн байт юм байна. Буюу таны ер нь хүүхэд нас ямар байд юм бэ? Яаж өнгөрсөн бэ? За дээрэс нь өөрчлөлтийн одоо менежменттэй бас ингээд уялдуулаад ингээд бодоод ярихад тий одоо 20 настай Тэнэн 30 настай Тэнэн Шарк ер нь хэрэг өөрчлөгдсөн. Мэдээж хэрэг зөндөө өөрчлөгдөж байгаа. Тэр дотор болсон бас юм юу гэдгийг маш том амьдралт шин болсон том өөрчлөлт юу байсан? Өөрчлөлт ярихлаар бид нар буцаагаад нөгөө resilience гэж яриад байгаа юм да. Одоо нэг юм хүнд нөхцөл байдалд орвол тэрнээсээ яаж хурдан сэргсэн ч гэдэг юм уу те. Нэг тиймэрхүү кейсэл таас манай сонсогч нарт нэг товчхон хуваалцуулаад сонирхолтой гэж магадгүй гэж бодлоо. Товчхон хуваалцаж байгаа. Би ингээд хар багаасаа ингээд өөртөө тэмцсэн гэх юм уу. Үгүй болвол ингээд одоо байлцсан их нь одоо хайшаа тийм. Өөрийгөө олох гэж бол ингээд маш олон жил явж ирсэн. 18 хүрээд би амар том болчлоо гэсэн. Одоо ингээ эргээд харах ч юм уу 20 нас өрөө те амар супер болол ингээд ингэн дэгнэ гэсэн супер мөрөөдөлтөй байгаа л те. Гэтэ мөрөөдөлтөй өнөдийг чухал юм шиг байна. Ингээд байнгын мөрөөдж яадаг. Салбарын ч юм уу үгүй бол хувь хүний мөрөөдөл одоо үгүй бол боловсролын мөрөөдөл, бизнесийн мөрөөдөл, ертөнцийн нөгөө фантазлаг мөрөөдөл гэл те. Ингээд ерөөсө юм болгон руу ингэж өсч чийдэг. Одоо ч гэсэн тийм. Гэт энэ яагаад юм бол яагаад манад байж болохгүй гэж яагаад эднийд байгаад манад байж болохгүй гэж яагаад Монгол ийм зүйл байхгүй гэж ингээд бид нар чинь нөгөө хоёр системийн үйлдэлээр төрчихсөн амар тийм азтай нөхдөд байхгүй нөгөө интернет дөнгөж гарч байхад имэйл гэдэг гарч байхад дээрэс нь фейсбુકийг хүртэл өнөөдөр гарч байхад бид тэр тэнцээ яг л хэрэглэгч нь болоод хамгийн анхны фейсбુક нээжсэн имэйл хүртэл биш үү ингээд за нөгөө 90 доо ингээд ярьчихвал амар хөгжиж байгаа ч юм те имэйл хүртэл би нээж исэн сандаг байхгүй. Тэгээ би ингээд хар багасаад ингээд супер мөрөөдөлтөй супер ингээд давдчихгүй ингээд өсөл зорилго тэмүүлэлттэй ингээд. Гэхдээ мэдгүй яагаад ч тийм болсон сайн мэдэхгүй байна. Тэгээд тэр зүйлээсээ хүртэл имэйл хаягаа хүртэл би ингээд prime гэж нээжсэн. Миний хамгийн анхны одоо
Yahoo дээр нээжсэн 메일 хаяг, Hotmail хаяг чинь Prime баггүй юу? Ааха. Тэгэнгүүт Prime доголзуураас MT гэдэг ингээд байсан. Тэгээд явцын дунд яг тэр мөрөөдлийнхаа мөрөдлөөрөө улбаалаад ингээ Prime Cineplex гэдэг энэ доор кино театр байдаг шүү дээ. Тэрийг хүртэл нөгөө хамтран өвсгөн байгуулж хөрөнгө оруулагчтайгаа хамтарч ингээд pitch хийгээд ийм нэр өгүүл яасан юм бэ гэдэг ингэж өгчээсэн жишээтэй ингээд. Тэгэхээр миний яг зөв кинон гэж хийм бэ гэхээр ингээд зүгээр л ердийн л яг л нөгөө 80-аад онд гарууд төрсөн тий дээрэс нь ингээд яг л адилхан л бид нар байсан шүү дээ. Тинчээ өнөөдөр алтан байна, алтан жорлонд төрөв шүү дээ. No silver spoon-тэй төгссөн. Тий, silver spoon-тэй тийм мөнгө албага угаасаа зүгээд мөнгө албагаа ингээд 100-аад төрсөн шүү дээ. Гэж өөрөө ч боддөг шүү дээ. Тий. Тэгэхээр яг ингээд буцаагаад цаг үеэ барангууд биш байгаа байхгүй. Яг тэр цаг үе чинь бүгд л нойлоос эхэлж ирсэн. Ээж аав нь хөдөлмөрлөж ирсэн, ээж аав нь ганцхан 8 эхэлж ирсэн. Хүүхдүүд нь дөнгөж тэр юу гэдэг зах зээл шилжээд одоо гадны бараа бүтээгдэхүүн амсч идэж. Үгүй бол кола гэдэг зүйлийг ч анхаарал ингээл. Тэ? За кола гэж ярьж болохгүй. Ерөн зүгээр гадны бүтээгдэхүүн. Choco pie. Тийм. Тэгэхээр ингээд юм угаасаа нэвтэрж исэн үе шүү дээ. Юм нэвтэрж исэн үе дээр хин илүү хөдөлмөрсөн гэх юм уу, хин илүү одоо боломжийг олж харсан. Үгүй бол одоо ээж аваагаа хөдөлмөрлж байгааг харсан, ганцхан намын ээжийг харсан. Ийм л яг л хамтдаа өссөн хотын нэг ингийн залуу. Гэхдээ өнөөдөр ээж аваагийн буянд, гэр бүлийнхэн буянд өнөөдөр яг энэ буянд ааж амьдрах гал хичээж байгаа. Хичээгээл явж байна. Тэрнээс өнөөдөр яг ясам дээр ингээд пөг гэх бүх юм ороод ингээд ертөнцийн одоо хаад ноёдын өвлүүлсэн алт эрдэнэстэй юм хайсан тийм байхгүй шүү дээ. Тийм. Би харин нөгөө бас яг өөртөө ч анх нөгөө жижиг дундхан зориулсан арга хэмжээ зохион байгуулах үеэр ингээд танилцаад бас тэрийг зохион байгуулах гад нэлээд бас манай гүраагтай хамтраа хэдүүлээ нэлээд явсан. Тэр үеэр би харин таныг ажиллажсэн байхгүй. Нэлээд бас тийм альва юмныхаа тийм нарийн тэр дитейл руугаа ажлынхаа дитейл рүү өөрөө нэлээд ордог юм байна. Бас гүйцэтгэл дээр нэлээд анхаардаг юм байна. Одоо өмнө нь төсөлж байсан хүнээс их өөр байсан. Тийм учраас бас зүгээр ер нь бид нараас одоо капучино таймераа дамжуулаад тий бас зүгээр хүнийхээ хувьд бид нараас хүнийг мэдэх чинь өөр бас айгуу чухал байдаг шүү дээ тий. Үргэлжлүүлээд ярихаар бас нэг сонирхолтой зүйл байгаа. Өөрчлөлтийн менежмент гэдэг ингээ ярьж байгаа. Тэгэхээр миний хувьд бол зүгээр одоо таны зүгээр өнцгөөс ингээ бодглохоор Shark Tank гэдэг нэвтрүүлэгт ингээ ороод Shark болсон та тий. За тий Shark-т ингээд ороход яг хөрөнгө оруулалт авж байгаа хүмүүс бол тэгээд ахын аваад ингээд та тэр талаар хэдүүлээ өргөжлүүлээд ярина. Shark Tank-т орсны дараа танд ямар өөрчлөлт гарсан бэ? Өөрөө ер нь та ямар мэдрэмж авсан бэ? 2 удаа Shark болсон тийм. Тэр зүгээр надаа яг Shark-удад өөрсдөд нь ямар туршлага хуримтлуулж чадсан бол гэдэг аюул сонирхолтой байгаад байгаа байхгүй юу? Суралцсан. Бизнесийн орчин залуучуудын юу хүсэж мөрөөдөж байгаа. Гүү бол энэ зах зээл дээр бизнес хийх гэж явж байгаа эхэлж байгаа юм уу бизнес хийгээд эхлүүлсэн байгаа бичил жижиг дунд ямар зовлон ямар асуудалтай ямар бэрхшээлүүдэд тулгарч байгааг илүү мэдэрсэн. Shark Tank ороогүй тэнүү орсон тэнүүний ялгаа гэх юм бол илүү их хийх хүсэж илүү их мөрөөдсөн. Сурсан мэдснээ хуваалцахыг илүү хүссэн. Буцаагаа суралцахыг илүү хүссэн. Тэгэхээр ингээд эннээс хойш бол байнгын суралцаж, байнгын өөрийгөө хөгжүүлж, байнгын энэ нөгөө өөрчлөгдөж байгаа, офисын өөрчлөгдөж байгаа энэ зах зээл эдийн засаг босод энэ орчноо мэдрэх ёстой байна гэдгийг бол маш сайн суралцсан. Орчноо мэдрэхгүйгээр урагшлахгүй юм байлээ. Өөрийгөө танихгүйгээр илүү өвсрөнгөө хөгжих тийм боломжгүй юм байлээ. Тэрийг илүү суралцсан. Тэгэхээр бол хамтдаа юу хийж бүтээж болохоор чаддаг юм уу яаж хин юу хийж болохоор ингээ багийн тоглолт гэдэг зүйлийг бол нэлээд л хөөс нэг мэдэрсэн. Гэтэ би өөрөө багийн спортоор хичээлдэг хүн учраас тэгээ багийн спортыг авч явж байгаа учраас ингээд хүн болгоны өөрөөр байдаг бол би гэдэг сэтгэлгээнээс бид гэдэг сэтгэлгээрөө бид гэдэг сэтгэлгээнээс бидний ирээдүй гэдэг сэтгэлгээрөө ингэж хоршиж явах хэрэгтэй юм байна гэдгийг бол харсан. Тиймдээ ч яг манай оюутны саксофоны
слоган чинь урайчин бол бие биш бид. Хүүхдүүдийнх нь болохоор бие биш бидний ирээдүй. За. Гэдэг юм мото өгтэй. Тэгээ хүүхдүүдийг хүртэл тэрийг нь бас сургадаг. Залуучуудыг хүртэл тэрийг нь бие биш бид шүү. Тэгээ одоо бол хэдүүлээ хамтдаа явж, хамтдаа хөгжиж, хамтдаа чинэлэг болж хөгжих юм байна гэдэг тийм утгыг бас нэлээ. Бид нарт яс айгүйх дутагдаад байдаг жоохон Джон сул тал гэж магадгүй тийм. Таны Shark Tank-т орсноо хамгийн амжилттай болсон өрөнгө оролтын юм. Хамгийн амжилттай болсон бол Бурамхан. Зөв. Тийм Бурамханы чихрийн дээрээс нь чихрийн үйлдвэр. Гэхдээ тэр нь өөрөө чихрийг яаж орлуулах уу, зөв хэрэглээ яаж бий болох уу, яаж одоо дотоодын бүтээгдэхүүн, дотоодын үйлдвэрлэлийг нэмэх үү. Тэгээд буцаагаад экспортод ямар бүтээгдэхүүн гаргаж болох уу гэдэг дээр бол нэлээд л ярилцж байгаа. Шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр бас явж байгаа. Тэгэхээр яагаад би зүгээр энэ Бурамхан амжилттай болсон бэхээр ерөөсөө хүнээсээ шалтгаалж байна. За. Ерөөсөө хүн өнөөдөр юу хүсэж мөрөөдөж байгаа, пашнтай байгаа, дуртай зүйлээ бол ямар нэгэн байдлаар илүү цаг гаргаж, илүү бодож, илүү фокуслж, илүү сэтгэж явах юм бол амжилттай болт юм л. Гэдгийг би одоо яг ингээд үүсгэн байгуулагчаас нь харсан. Тэр хүмүүс ч гэсэн намайг илүү ойлгосон. Тэр хүмүүс ч гэсэн би өөрийг илүү сайн ойлгуулсан. Тэр хүмүүсийг ч гэсэн би маш сайн ойлгож байгаа учраас ингээ хамтдаа ингээд яг нэг жимээр бол яваад энийг бол success story, success жижиг дунд бизнес болсон гэдэгт бол одоо тийм Бурамхан бас нэлээд хүчтэй гоё ребрэнд хийж гарч ирж байгаа харагдсан. Би бол яг хэрэглэгчийн бүднээс л харж байгаа. Амжилтгүй болсон кейс байгаа юу? Амжилтгүй болсон кейс гэхээс илүүтэйгээр амжилтгүй болсон нь өөрөө бас тэр хүмүүс ч гэсэн зөв юм шиг. Надад ч гэсэн зөв байсан юм шиг. Төсөөлөхтэй бол амжилттай болно гэж хамтарч байгаа шүү. Тэгээ бүгдийн амжилттай болно гэж бодчих. Тэгээ би сая хэлээд байгаа ерөөсөө л нөгөө надаас биш тухайн нөгөө бизнесийг авч явж байгаа үүсгэн байгуулж байгаа үүсгэн байгуулагчаас шууд хамааралтай маш олон асуудал байт юм лээ. Хувийн санхүүгээ ажлынхан хувьсгалын санхүүтаа нийлүүлэх ч юм уу. Сахилга бат байхгүй. За дээрэс нь аль нь илүү авах ёстой арга хэмжээ вэ гэдгээ ингээд тестарал тодорхой хэмжээгээр мэдэхгүй. Гүү бол ингээд хацалтанд орчингуудаа ингээд нэг хувийн асуудлаа амжиргаагаа зохицуулж чадаагүй ажил илүү том юм өрөөд өгсөд ингээд тэгээд үгүй зах зээлээ судлаагүй ч юм уу гэдэг олон факторууд байна л. Тэгэхээр ер нь бол яг тууштай байдал хувь нэслэх илүү шалтгаалтай юм л. Би танаас угаасаа асуух гэсэн. Жижиг дундынханд одоо хөрөнгө оруулалт татахад юу хэрэгтэй вэ гэж ингээд асууж байсан. Тэгэхээр манай бас Гүраагтай маань 2024 онд бас нэг шинэ бүтээгдэхүүн гаргасан. Жижиг дунд бизнес эрхлэгч нарт зөвлөх үйлчилгээ гаргасан. Тэрэн дээр бол яг одоо тань хэлж байгаа санхүүгийн зөвлөх үйлчилгээ, хүний нөөцийн зөвлөх үйлчилгээ, тэгээ байгууллагын соёлын үйлчилгээ. Тэгээ бид нар бас энэ дэр ингээд жижиг дундынхантай яг ажиллаад ингээд бүх мэдээлэл юмнуудыг ингээд аваа явж байхад бол бас яг таны хэлж байгаатай яг адилхан юм лээ. Ер нь бол бизнес эрхлэгчдийн маань үүсгэн байгуулагч, тэгээ гүйцэтгэх захирал ихэнх нь бол яг үүсгэн байгуулагч нар нь өөрсдөө гүйцэтгэх захирлаа хийгээ явж байдаг. Тэгээд нэг 10-аас одоо нэг 10-аас дээш жил ерөөдөө болцсон. Харьцангуй ингээд тогтцсон мөртлөө одоо дараагийнхаа шат руу гарах гэхээр мэргэжлийн байгууллагуудтай яаж ажиллах вэ? Тэгтэл яг нэг үүсгэн байгуулагчийн сэтгэхүй гэдэг чинь өөрөө айгүй орж ирд юм байлээ л дээ. Тэгээ яг нэг хуучнаараа ингээд бүх юмаа өөрөө ингээд авч явах гэдэг. Бусад хүмүүст одоо эрх мэдлээ олгодгоо, ажлаа даалгадгоо, ажлаа эренбэлдгөө ч гэдэг юм уу. Тэгээ яг ийм асуудлууд бол айгүйх гардаг юм билээ. Тэгээ би тэгэхэд бас яг нөгөө тэрэн дээрээс үндэслээд яг үүсгэн байгуулагч захирлуудад нь ингээд тусгай цаг гаргаж асан юм зөвлөгөө өгдөг бүр юм махад юм нэмэлт юм гаргасан. Тэгээ тэрэн дээр магадгүй тэний Shark-ийг бас нэг удаа ирж пич одоо зөвлөгөө өгөөрэй гэж бас урнаа. Сурсан мэдсэн зүйлээ л одоо хуваалцсан. Тэрнээс ч одоо миний мэддэг гэж хэвгүй авах. Тэгээ кейс дээр бид бодит амьдрал дээр ингээл явхад л ер нь яг юм ойлгох юм биш үү. Яг энийг ярихаар нэг зүйл санаанд орж байгаа. Ерөөсө маргааш юу тохиолдох нь тодорхойгүй байхгүй. Тэгэхээр уян хатан байдал чухал юм шиг. Дээрээс нь ингээд сэтгэл зүйн уян хатан байдлаас болж энэ бие махбод гэдэг босод гаргаж байгаа шийдвэрүүд ч гэсэн нөлөөлнө. Тэгэхээр ингээд сүүлдээ би ч нөгөө 20 настай тэр нөгөө 30 настай тэр нөгөө юу болсон бэ гэхээр ингээд өөрөө өөрийгөө ойлгох гэж яваа. Тэгээд өөрөө өөрийгөө ингэж ойлгох гэж ингэж явсаар байгаа нөгөө дахин бод тэгээд
хэрэггүй зүйлөө мартаа дахин шинэ юм сур гэдэг тэр Наадам Грантын ном байгаа даа шүү дээ ингээд тэрэн дээрээс ингээд ном хүний амьдралыг бас өөрчилж болдсон байх гэд тэрэн дээр амар супер тийм уяатан байдлаар бүх зүйлийг хардаг болсон. Нэгэнд болсон бол болсон. Окей, энэний солиушн юу вэ? Гаргалгаа нь юу вэ? Гарцсан нь юу вэ? Ерөөсөө гарцаа яагаад хамгийн зөв гарцуудыг хайгаад гаргалгаануудаа ингээд опшнуудаа сонголтуудаа гаргаж тавьж байгаа энэ чинээс нөгөө нэг үр дагавруудыг нь жоохон төсөөлөд тэгээ тэрэн дээрээсээ улбалаад шийдвэрүүдээ гаргаа явах юм бол илүү одоо оновчтой шийдвэр гарах юм болов гэж байна. А дээрээс нь ерөөсөө сонсох хэрэгтэй байл. Би ч болохоор ингээд олон ах нартай тэгээд сонсон сурсан. Тэгээд сонсон сураад эргцүүлэн бодоод тэгээд шийдлүүдээ гаргаж явах нь илүү зөв юм шиг. Тэгэхээр хинч байсан ажилтнаасаа өнөөдөр босс гээд босс байгаад иж болохгүй. Ерөөсөө ингээд лид хийгээд сонсоод авах хэрэгтэй. Сонсох бол өнөөдөр муу зүйл шүү байхгүй. Ерөөсөө сонсох. Энэ дээр бол одоо манай дэлхийн түвшний менежерийн харилцааны хичээл орж ирсэн. За. Хичээлүүд дээр чи яваад байгаа. Хичээлүүд дээр явчихаа тэгээ яалтчгүй би ч өөрөө нөгөө модерейт хийдэг учраас бас ингэ орж ирж байгаа. Тэрэн дээр ингэж нөгөө харилцааны хичээл гэхэр хүмүүс айгүй одоо айгүй гоё ярих тухай л бодоод идэв билээ. Гэтэл хамгийн түрүүнд сонсох чадвараа сайжруулах гэдэг хичээл дээр гардыг. Тэгээ би чинь яг хичээлээ ярина. За тийм их болж байгаа. За тэгэхээр сонсох чадвараас их чухал байна. Дээшээгээ албан тушаал ахих тусмаа илүү ярддаг биш. Илүү сонсдог болвол бид нар маш олон зүйлийн гаргалгааг хурдан олох юм шиг санагдсан. Тийм. Тэгэхээр тэрийг бол бас манай Тэнэн Шаркийн ноу хавын бас явж байна. Яста амьдралын туршлагатай. Тийм байна. Олон ах нартай гэж байна. Тэгээд олон ах нартай учраас сонсож сурсан чинь буцаад амьдрал дээр бас аягүй том давуу тал болоод явчих шээ тий. За тэгвэл бас ингээд сонирхолтой ноу хаваад гарч ирж байна гэж бодож байна. За саяас та ингээд хэллээ шүү дээ. Сэтгэл зүйн хувьд болно би бэлтрийн хувьд бас хүн өөрөө бас аягүй эрүүл байх нь хэрэгтэй гэдэг ингээд ярьж байна тий. Тэгэхээр яг Тэнэн Шарк өөрөө сүүлийн үедээс өөрийнхөө манай хичээлийн бас их чухал сэдв ярьдаг нөө well-being буюу мэд оршихуй гэдэг энэ баг уламжлалт болцсон асуулт. Та өөрийнхөө мэд оршихуйд хэрхэн анхаарч байна? Тэ тэрийг бас одоо юу гэдэг те бас гаргаж байгаа өөрчлөлтүүд 24 онд одоо он дуусч байгаа юм чи бас 24 онд ямар өөрчлөлт гаргав гэх юм уу те? За 20-с 25-ийн well-being 25-аас 30-ийн well-being, 30-аас дээшээ 35-40-ийн well-being ингээд яг тухайн насны well-being ингээд хувьсаа өөрчлөгддөг юм бэл. Залуучууд бол ингээд супер агрессивний ч юм уу те хүчний контактны спорт руу лхүү ордог. За тэрнээс хойшоо бол за ингээд бэртэж гимтж болохгүй юм байна. Тэгэх юм бол ажлын бүтээмж буурах юм байна. Өмнө ч бол боддгоо байсан шүү дээ. Одоо болохоор ингээд ерөөсөө цаг минут тутам чухал учраас энийг яаж үр бүтээлтэй өрөөгөөжтэй ашиглах уу гэдгийг тооцоолоод тэгээд за би өнөөдөр ямар нэгэн байдлаар стресстэй гонж гутарсан, алдсан онсон, за давхар дээрээс нь өөрийгөө буруу шаасан. Тэгээ би яагаад тгээ хэлжвтэй гэж бодсон. Гэхдээ хүн лимчин алдсан шүү дээ. Хүн лимчин буруу байна. Хүн лимчин буруу зүйл ярьж магадгүй. Хүн лимчин одоо тодорхой хэмжээгээр суралцаад явж байгаа те мэдэхгүй юм зөндөө байна гэдэг. Яг энэ зүйлүүд дээр бол ингээд бүх юмыг ингээд хойш нь тавиад одоо сакс тоглох ч юм уу. Үгүй бол бэлтгэл хийгээ те жимд орж одоо хүчний бэлтгэлж хөлсөө гаргаж тэгжиж хөлсөө гаргаж ингэж явсны дараах тэр одоо мэд оршихуй сэтгэл зүй тархины ингээд тархиа чөлөөлж байгаа бол ингээд тодорхой шийдвэр гаргалтанд бол ингээд супер нөлөөлдөг. Тэгэхээр ямар нэгэн зүйлийг том шийдвэр гаргалтан дээр бол зайлшгүй бож бэлтгэл хийчихэд тэгээд тархиа цэвэрлчээд тэгээ шийдвэрүүд гаргадаг. Ааха. За окей маш. Тэр нь болохоор мэд орших уу гэж тарж байгаа. Би ч нөгөө нэг ерөнхийдөө яг зөв боддог байхгүй. Хүн бол олон төрлийн спортоор хичээлэх хэрэгтэй бэл. Багийн спорт, хувийн спорт, тэ давхар өөртөөгөө харьцах спорт, оюуны спорт гэл ингээд тэр нь хүний ямар өчүүхэн юм бэ гэдгийг
өөрөө өөрийгөө ингээд дарддаг гэх юм уу тийм зүйлүүдийг газардуулахад тийм мэдэрсэн. Шинэ спортоо жижитсу, жудо, бокс ч юм уу, гол жим гээл ингээд жим чин болохоор ингээд өөрийгөө яаж биеэ яаж авч явах уу? Давхар дээрээс нь таргалахгүй юу? Ингээд өвч уруухгүй юу гэхээс авахулаад ингээд өөртөө хайртай байх уу байхгүй юу гэдгээс авахулаад эхлэх баг. Тэгээ хайрлагдаж дээрээс нь хайраар өссөн хүмүүс бол ингээд өөртөө бол бусдыг ч гэсэн хэлэлцэхгүй хайрладаг баг. Тэр бол зөв. Тэгээ би гэдээ яваад авахгүй гэхдээ яг ингээд Үгүй тийм. Тэглгүй яах вэ? Гэхдээ би гэж явахнаас зөвөө бид нар ялангуяа бизнес эрхлэж байгаа хүмүүс манаас өөрсдийнхөө мэд оршихуйд нэлээд сайн анхаарах хэрэгтэй гэж бол бодогдож байгаа. Тэгэд нөө Amazon-ы Jeff Bezos тэгсэн байсан. Би маш сайн унтах дээрээ маш их анхаардаг. Ягаад гэвэл би дутуу нойртой хончих юм бол маргааш нь буруу шийдвэр гаргачих магадгүй. Тэгээд миний гаргаж байгаа шийдвэр маш олон хүнд нөлөөлдөг учраас гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо манай бизнес эрхлэгч нар ч гэсэн тэгж байгаа стресстэй бухимдсан тийм үедээ байх юм бол том шийдвэр битгий гаргаарай. Бүгдээрээ сайхан амарчих тий. Тэгээд сайхан магадгүй өөрт тохирсон дасгалаа хийчих. Хичээд яг тэр том шийдвэрээ бас гаргаарай гэж бас хэлээ тий. Энэс чухал нөө хав явж штэ. Ерөөсөө спиртлэг биш спортлог байгаад хөлсөө сайхан гаргаад юу ч хамаагүй шүү дээ ууланд алхаж болно. Гэхдээ бэртэж болохгүй. Ард чинь бэрчих юм бол ард чинь асрыг олон хүмүүс дээрээс нь өөрөө ч тийм зур би саяхан нөгөө тулгуур эрхтний гимтээгээд тэгээд яг за энэ бас болохгүй юм биш шүү гэдэг тийм ухаарлыг. Тэгэхээр бас тэр нөө сая таны хэлж байгаа шүү дээ. Насаа тооц тий. Насаа тооц биеэ сонс. Биенийхээ нөхцөлийг физиологоо сонс тий. Тэгчээд тэрэн дээрээ тохируулсан спортоо олоод тэрийгээ хийж үзээд за тэгээд том шийдвэр гаргаж байгаа бол өөрийнхөө стресс левелийг бас нэг жоо стрессийнхаа төвшинг бас нэг анзаарчих хэрэгтэй. Нас бол тоо гэдэг ч гэсэн тэгээд би бол тоо биш гэдэг тий. Гэхдээ мэдээж яг оюун санаагаараа бол хөвшөрж болохгүй. Тэгэхээр байнгын ингээд суралцаад ингээд явж явах хэрэгтэй. 84-төө ч гэсэн хэл сурч болно шүү дээ. Ер нь бол тий. Байнга суралцах хэрэгтэй гэдэг юм. Сониуч байх хэрэгтэй. Тий. Сониуч байхаас аягүй чухал тий. За өөрчлөлт гэдэг бол одоо манай яг ковидын дараа бол бид нар чинь ковид болол за одоо ингээд new normal гэж нэгтгэл баха ярьлаа шүү дээ. Шинэ нормал руу орно гэж хэлтлээ баха ярьсан тий. Тэгэхээр ер нь өөрчлөлт гэдэг бол өөрөө тогтмол энгийн зүйл гэж хүлээж авах ёстой гэнэ. Манай өөрчлөлтийн менежмент дээр тий. Гэхдээ яг өөрчлөлт ингээд боломгц хүн болгон өөрчлөлтийг өөр хүлээж авдаг юм байна. Ер нь бол гэхдээ ихэнх хүмүүс ямар үе шаттай амждаггүй гэхээр эхлээд шоконд ороод тэгээ эсрүүцч эхлээд тэгээд тэр нь сүултээ стресс депресс болоод тэгээд тэрнийхээ дараа жоохон тунгаан бодож эхлээд тэгээд нөгөө өөрчлөлтийнхаа дагуу юмаа туршиж үзээд тэгээд integrated буюу за энэ өөрчлөлтөнд дайжгүй юм биш тий. Гэт ингээ хүлээж авах нэг ийм үе шатыг ингээ тулд юм байна л да. Харин хүн болгоны энэ шокныхаа үед хэр удаан хугацаа өнгөрөх вэ гэдг нь өөр юм байна тий. Одоо хурдан газ шоконд орчоод ингээд бизнесийн бодвол алт холт газ хурдан алдаад дараа би хий гэдэг өгөөтэй явж байгаа шүү дээ. Тэгэхээр яг таны хувьд бол одоо за ингээд том өөрчлөлт гэдэг бол мэдээч хэрэг яг сайн өөрчлөлтийг бид нар дуртай баяртай хүлээж авна шүү дээ. Одоо жоохон хэцүүхэн шиг юм тохиолдол та тэрийг одоо саяхан ингээд хэлсэн одоо диаграмаар ингээд бодвол хэр хурдан шоконд ороод хэр хурдан тэрнээсээ нэг сэрэгдэг вэ? Өөртөө одоо хямрын сан тавьчихдаг шүү дээ. За өөртөө хямрын сан тавьдаг арга нь юу байна? Намайг high school-д байхад smiley гэж дууддаг гэсэн юм. За. Би яг мангар юм шиг нэг л яваад тэгээд. Юу ч тохиолдсон, ямар ч зүйл болж исэн гарц байгаа. Тэр гарцыг л олох хэрэгтэй. Тэгэхээр боломжгүй зүйл гэж байхгүй. Бүх зүйл боломжтой. Гэхдээ тэр хэр их хэмжээний боломжтой зүйл вэ гэдгийг л хардаг. Зовлон удаан байж болохгүй. Жаргал бүр удаан байж болохгүй. Тэгэхээр хэд их жаргаж болохгүй. Дээрэс нь хэд их ус зовж болохгүй. Тэгэхээр ингээд зовлон жаргал хоёрыг баланслж хагаад зовлонгоо хурдлуулаад жаргалаа бас тодорхой хэмжээгээр багасгаад илүү нөгөө эерэг бодлыг өөртөө түгээгээд тэгэл гарцуудаа хайгаад тэгээд урагшлах хэрэгтэй. Ерөөсөл урагшлах нь л илүү энэ бидний хамгийн том гарц юм болов. Бидний хамгийн том нөгөө одоо яриад байгаа тэр нэг асуудлыг ингээд
өөрөө өөртөө хэр удаан барих уу гэдэг чинь амар чухал. Тэгэхээр тэрнээс тийм учраас би ерөөсөө тэр жаргал зовлон гэдэг байгаа тэр нэг асуудалд байгаад байгаа ингээд энэ степүүдээ дандаа хурдлуулаад ингээд болж игэл тэрнээсээ хурдан гарахыг боддог. Нэг удаан зовоод бас яг нэг удаан жаргаад явах гэдэг чинь бас хэцүү юм байна. Насан туршдаа жаргаж Харин тий. яагаад насан туршдаа жаргаж болохгүй гэхээр өнөөдөр энэ амьдрал чинь их дээдэргуугаас ирэнтэй барантай. Муу зүйл сайн зүйл бүгд байна. Энийг яг хоо enjoy хийгээд сэхэн зур enjoy хийж хагаад тэр жаргалыг өнөөдөр жаргалт нь ихтэх юм бол хөдөлмөрлөхгүй байх юм. Ингээл сайхан laid back сайхан chill байгаа бол ингээд юм бодох боломж олохгүй байх. Нөгөө тархийг ажилуулахгүй байх. Нөгөө зовоодыг гэсэн үг биш байхгүй зүгээр хүн жаргаж болохгүй юм билээ. Таны хувьд өнөөдөр юу гэдэг бидний одоо хувьд болохоор ихтгэл үнэмшил бол байнгын хөвсөн өөрчлөгдөж байгаа гэж би боддог байхгүй. Тэнгүүд пенсэндээ гарна гэдэг retired болно гэдэг тэтгэвртэй гарна гэдэг таны хувьд юу вэ? Та хизээ тэтгэвртэй гарна гэдэг энэ зүйлийг бодож эхлэх вэ? Миний нас болчлоо гэдэг тэтгэвртэй гарцсан гэж бодох ёстой юу? Гэдгийг асуух ёстой. Та юу гэж байна? Би ер нь тэтгэвртэй гарыг гэж ер нь бодохгүй байгаа. За таны тэтгэвртэй гарах одоо тодорхойлч юу вэ? Тэтгэвртэй гарах тодорхойлт одоо би бол ингэж бодод байгаа. Яг таны хэлдгээр нөгөө цаг хугацаа ингээд өнгөрөгдсөн одоо үнэт зүйл ихтгэл үнэмшил бол айгүй өөрчлөгдөж байна. Хийж байгаа зүйл тэгээ нөлөөллийг бий болгож байгаагаас шалтгаалаад уулзж байгаа хүмүүс гэдэг ч юм уу те маш олон зүйлс болоод өөрчлөгдөд байт юм байна. Тэгээд яг миний хувьд бол нэг хайхтар тэтгэвртэй гарыг гэж ер нь бол бодохгүй байгаа. Тэгээ хүүхдлээ гоё дуртай ажиллаа хийгээл явъя л гэж бодож байгаа. Яг зөв одоо тэтгэвртэй гарна гэдэг нь болохоор за би ингээд гэртээ сууна гэсэн үг шүү хэвгүй. Тэгэхээр тэтгэвртэй гарна гэдэг нь өнөөдөр за яг хуу одоо 9-өөс 6 цагийн ажиллаа болоод тий илүү одоо нөгөө дуртай юм хийгээд тэтгэвртэй гараад насан туршдаа одоо ингээд хүмүүсийн ментор болоод багш нь болоод ингээд за зөвлөө сурсан мэдснээ хуваалцаад явах нь өөрөө таны хувьд тэтгэвртэй гарах байгаа шүү дээ. Тэгэхээр үзэгчд маань ч гэсэн өөрсдөө манай стартапууд дээрээс нь trap-нд орсон байгаа одоо бизнес сүүжтэр жижиг дунд яг энэ тэтгэвртэй ханд орсон байгаа мэдрэмжтэй байгаа юмсан. Тэр хүмүүс өнөөдөр яг тавхнаас тэр зүйлнээс гарцаа хурдан л болох хэрэгтэй. Заавал ингээд удаан ингээд тэгээд ингээд тахгүй. Тэгвэл болчихвол та тэр бизнес. Exit хийлт. Тэр боломжийг өөрийгөө тэр нөгөө зовлонгоос шилүүлэх хэрэгтэй байхгүй. Гэж бодоод байна. Тэгэхээр ихтгэл үнэмшил давхар дээрээс нь өөрийгөө тэр зовлон жаргал гэдэг энэ асуудлаас шилүүлэх гарц хайх гэдэг энэ зүйлийг олон талаас нь бодож өөрийгөө одоо шилүүл өрөөлийн урам тавьж үзэж ингэж decision хийх нэг тодорхой хэмжээний бас нэг өөртөө ярилцах өөртөө нөгөө бясалгаж хэмрэнсэн тавих гэдэг энэ зүйлийг л тэгэхээр бити бүх зүйлийг зовлонтой боломжгүй ингээд за харъя л та яаж болох гарцаа хэлдэг олон талаас нь бодох хэрэгтэй шүү. За тэгвэл хэдүүлээ ингэ тий одоо манай бизнес рефлекшнер маань 24 онд бас ингэ явж байгаа тэнгуут юу гэдэг нэг юм гаццсан юм шиг мэдрэмж аваад байгаа бол зүгээр тайвшраад бодоод тий өөрөө өөртөө илүү ажиллаад тэгээ өөрөө өөртөө хямрын сан тавих гэж хэлээд байгаа юм байна шүү дээ тий тэгэхээр өөрөө өөртөө хямрын сан тавих гэдэг нь Тэнвэн Шаркийн хувьд бол илүү жоохон бясалгаад анзаараад тайвшраад нэг жоохон эерэг нөхцөл байдалд өөрийгөө яаж одоо ухаан санаагаа айчих уу гэдэг дээр анхаарад гарцаа хайгаал тэгээ явах юм бэ. Тэгээд миний бодлоор бол бас ингээд аль болох юм туршлагатай хүмүүстэй уулзах. За туршлагагүй байсан ч гэсэн ингээ хүмүүстэй ингээд уулзаад асуудлаа яриад явхлаар тэрэндээ шийдэл нь гарддаг юм шиг санагддаг. Тэгэхээр өөрт байгаа тэр нэрлэхэлгүйгээр бизнес рефлекшнер маань өөрт тохиолдож байгаа тэр асуудлаас яриул өөдөөс ч хараад сууж байгаа хинч магадгүй танд ухаалаг гоё тийм бас зөвлөгөө магадгүй өчөж магадгүй юм шиг надад бол сүүлийн үед тэгсдгийг санагдаж байгаа тийм. За мэргэжлийн баг тандаж мэдгүй гэдэг энэ мэдхгүй гэж болно шүү дээ. Тийм шүү. Алдахгүй гэж болно. Алдаж болно. Тэгэхээр алдаанаас айгаад хэрэггүй шүү дээ. Тэгээ мэдхгүй байгаа зүйлээ асуухаас айгаад хэрэггүй шүү дээ. Харин мэдэж авчаад харин зөв шийдвэрөө гаргах юм бол илүү зүгээр байхгүй. Тэгэхээр мэргэжлийн багтай хамтарч ажиллаж мэдээж тодорхой одоо юу гэдэг. Гэхдээ мэргэжлийн баг гэдэг нь болохоор
тэр болгон хүмүүсээс бас зөвлөгөө сонсож болохгүй. Тий, яг үнэ. Тэгэхгүй тэр чинь амар хэцүү байхгүй. Ягаад гэвэл өнөөдөр бидний амьдрал бол өөр. Гэхдээ яг мэрэгжлийн үүднээс ийм шийдвэр гаргах гээд байна. Энэ хууль дээр ийм байгаа, энэ санхүү дээр чи ийм байгаа, дата анализ дээр ингэж харж байгаад ингээ сэтгэл хөдлөлийн шийдвэрүүдийг гаргаж болохгүй гэсэн үг. Яг зөв. Байна. Гэж бодоод байгаа шүү дээ. Тэгэхээр зөв. Тийм амар тийм нэг бид нар бас юм хүний нууц санхүү өнтер дээр яг мэрэгжлийн багтаа ажиллаад явхлаар аюу сайн ойлгож байгаа байхгүй. Тий. За мэрэгжлийн хүмүүсээс ингээд зөвлөгөө авнаа гэдэг чинь өөрөө чухал юм байна гэдгийг бол маш сайн ойлгож байгаа. Манай бизнес эрхлэгч нар маань ч гэсэн тэрийг бас үнэлдэг болчихж байна. Илүү одоо нөгөө хуваалцдаг сэтгэлээсээ хуваалцдаг одоо та бит хоёртой адилхан гэд шийдчихээд байгаа. Тийм хүмүүсээ зөвлөгөө авах. Тэгэхгүй яг өөртөө чинь ижил төвсний ч юм уу үгүй бол өрсөлдөж байгаа үгүй бол нэг өөр санаа агуулж байгаа хүмүүсээс зөвлөгөө аваад явах юм бол ер нь хэцүү шүү дээ. Тийм байна. За тэгвэл хоёлаа одоо манай Cappuccino Time podcast ерөөхдөө ингээ өндөрлөгч байна. Би тэгээд бодож ирсэн юм аа. Би танд нэг бяцхан pitch хийчихье. Тэгээ хоёлаа таас yes эсвэл no гэдгээр 30 секунд шүү. За болж байна тий. Манай Гүрэн ахтай маань 2024 онд Гүрэн Innovation School гээд Монголын хамгийн анхны үүлэн ахлах сургуулийг нээсэн. Үүлэн цахим ахлах сургууль маань болохоор яах вэ гэхлээр манай Монголын 9-өөс 12 дугаар ангийн хүүхдүүд өдөрт 2-3 цагийг зөвхөн компьютероо нээгээл тэгээд шууд Америкийн ахлах сургуулийн хөтөлбөрийг шууд авах юм. Бага газраасаа. За тэгээд энэ хичээл дээр 2-3 цагийг зарцуулаад нэг 18 сарын дотор манай Монголын хүүхдүүд өөрсдөө шууд Америкийн ахлах сургуулийн диплом авчиж байгаа. Тэр нь болохоор яг л Америк хүүхдүүд авж байгаа энэ дипломыг авчиж байгаа маа. За тэгэхээр энэ хөтөлбөр дээр би юу гэж бод таныг яг нөө яриа эхлүүлэнгэд чи юу гэж бодсон гэхээр Junior Club League дээр чинь хамтарч ажиллаж болох уу Шарка. Энэ дээр яагаад гэвэл яг л нас их таарч байгаа юм байна. Танаа хүүхдүүдтэй яаж хамтармаар байна вэ гэхээр маш тодорхой би хэлэх хэрэгтэй ах тий. Манай Гүрэн Innovation School Junior Club League маань хамтраад хүүхдүүдэд гоё юм атлетик спортын тэтгэлэг өгч болох уу? Энэ дээр бас цаашдаа хамтарч ажиллах болох уу Шарка? Бодъё гэж. Гой санаа байна. Хичээлээс гадуур хөтөлбөр мөн дээрэс нь талбай дээр гарч байгаа амжилтчээс талбай гадна гарч байгаа амжилт хоёр хосолж иж урагшлах хэрэгтэй байх тамирчид. Тэгэхээр бид нар бол ингээд оюунлаг оюутан тамирчин гэдэг хөтөлбөрүүдийг бол байнга хэрэгжүүлж явдаг. Голч дүнгуудыг хардаг. Их сургуулийн нэг оюутны лиг дээр л дээ. Тэгээд тэрнээсээ гадуур энэ хүүхдүүдийн гэсэн дан ганц хичээлийн гэдэг энэ зүйлийн амжилт гэхээс илүүтэйгээр хичээлийн бус цагаар нийгэмш чадчих нү одоо энэ нийгэмдээ өгч чадчих нү давхар дээрээс нь энэ багийн тоглолтоо найз нөхдөд уулз чадчих нү гэдэг ингээд энэ зүйлүүдийг нас давхар анхаардаг болсон байгаа даа шүү дээ сургуулиудтай дэлхийн том сургуулиуд. Тэгэхээр яг энэ зүйл дээр хамрагдж байгаа таны ярьж байгаа бол атлетик scholarship болж таарж байгаа юм тийм. Та юу л өгнө бид нар бол одоо энэ хүүхдүүдийн төлөө заа гэж хэлээд авах ёстой. Тэгэхээр ингээд хүүхдийн боловсролыг мөн спортоор дамжуулж тэгээд Гүрэн академийн гаргаж байгаа Cloud гэдэг энэ үүлэн технологид суурилсан high school-ийн програмыг бол ингээд дуртай яг хүлээ авч энэ хүүхдүүдтэй нэвтрүүлж ингээд таны мэд хүнд давхар дээрээс нь мэдлэг боловсролт нь Америкийн боловсролыг яага Монголдаа байж болохгүй гэж high school-ыг яг л энэ нөгөө очиж сурах гэхээс илүүтэйгээр тодорхой хэмжээний Монголдоо тэр цаана юу болоод байгааг мэдчихвэл хэвлүү зүгээр ах. Тэгэхээр энэ хөтөлбөрийг хоёулаа хамтраад хэрэгжүүлье. Яг л одоо энэ Junior Club League гэдэг 10-аас 17 насны дунд улаалх сургуулийн хүүхдүүд зориулсан хөтөлбөрүүдийг хэрэгжүүлье. Баярлалаа. За түүний гар барьсан. За баярлалаа. За окей. Маш их баярлалаа. Саналыг хүлээж авсанд. Тэгээд наривчлалтай detail юмнуудыг мэдээж хэрэг үргэлжлүүлээд ярих бах тийм ээ. За ингээд энэ оныхаа сүүлийн Cappuccino Time podcast дээр
Шарка ураад өөрөө хамтарч ажиллах санал авсандаа баяртай байна. Одоо тэгээд өгүүл авдаг хорвоо Ярд одоо өгснийг л аваад байна. Жилжингээл одоо мэдлэгээ хуваалцъя гэж зөндөөхөөс ажиллах болгож ингэж явлаа. Тэгээд ямар ч сан сүүлийнхээ подкастн дээр ингээ ийм гоё үр дүн гаргаж чад маш их баяртай байна. За ингээд Тэнүү Шарктай хамгийн сүүлийнхээ асуултыг би асууж гэж бодлоо. За Тэнүү Шарктай манай Cappuccino Time podcast орох гэж байгаа гэдэг ингээ хэлэхээр таныг чинь залуучууд их крашлт юм байна. За тийм үү. Тийм байна. Ямар гоё юм бэ? Манай дээр ирээд подкаста хийчээч ингэж тэгэж гэсэн зүйл бас их байна шүү. Тийм. Тэгээд би бас ойлгохтаа за залуучуудын бас рол модель бас нэг рол модель юм байна гэж би бол анзаарсан. Би ч хүмүүстэй ингээд уулзах байгаа аюу олон хүмүүст хэлж ярьж явдаг. Ялангуяа стартапууд яг нөө бизнес эхэлж байгаа ингээд хүмүүс байгаад байгаа тий. Тэгэхээр та зүгээр одоо яг хоёлаа өөрчлөлтийн менежмент гэдэг зүйл ингээ ярьсан учраас стартап эрхэлж байгаа. Дээрээс нь жижиг дунд бизнес эрхэлж байгаа тий. Энэ хүмүүс маань ерөн цаашдаа хөрөнгө оруулалт одоо тий татахын тулд юун дээр бас яг ингээ тоочны та ингээ хэлэх тий. Юун дээр илүү анхааруул зүгээр санагдсан бэ. Хөрөнгө оруулагч нар ер нь юуг илүү яг ингэж голчилж ингэж харддаг юм бэ. Дээрээс нь бас одоо тамаахан өөрчлөлт боллоо гэхэд байгууллагууд өөрсдөө стратегийнхаа төвшөнд тэр өөрчлөлтийг ер нь яаж удирдвал зүгээр бэ гэдэг. Энэ дээр та яг ингээд нэг юм байдаг гэдэг ингээд тоочны ингээд хэлээд подкастаа хамтарлуул гэж бодлоо. Хөрөнгө оруулагч байж үзэж байна. Давхар хөрөнгө оруулалт авах гэж бас үзэж байна. Яг энэ хоёрыг хөрөнгө оруулагч байна, хөрөнгө оруулагч авч байна. Энийг ойлгох юм бол яг ингэж ойлгоо явчихлаа. Тэгэхээр та яг ойлгосон юм аа л. Тийм, яг ойлгосон тэр зүйл нь яг тухайн хөрөнгө оруулах байгаа хүндээ өөрсдийнхээ хамгийн том асуудлаа эхлээд хэлчих. За. Бид нар ч нөгөө өөрсдөө ингэж энэ бизнесүүд ийм ашиг олгохтой тэгж болно биш ээ. Манай бизнесийн хамгийн том тулгарч байгаа асуудал энэ юм аа. Ийм зүйлүүд дээр энэ тулгарч байгаа асуудал дээр бид нар ингэж фейл гэдэг байгаа. Яг энэ дээр та ороод ирэж. За. Тэгэхээр ингээд би юу харсан бэ гэхээр ерөөсөө яг сонсохыг хүсэж байгаа, бидхийг хүсэж байгаа ямар асуултанд бүдэрхэж байгаа гэдэг энэ асуултаа тавиад. За. Асуудлаа эхэлж яриад. Үнэн бодтоор. Тэгээ ярихаар бол өнөөдөр нэр наад асуудал төр чинь ингэх юм. Гэхдээ манай бизнес бол ийм асуудлууд өнөөдөр асуудлаа мэдж байгаа хүмүүс гарцыг хайж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулагчд бол ерөөсөө хамгийн түрүүнд асуудал ярих хэрэгтэй. Тэгэх юм бол илүү богинохон хугацаанд хөрөнгө оруулалт авах уулзаад. Гэж харсан. Миний хувьд. Сонирхолтой. Би өчигдрийг хүртэл нэг минутын пич хийсэн. За. Тэгээд тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт авч чадсан. Би өөрөө. За. Тэгэхээр асуудлуудыг ярингуудаа асуудал дээрээс нь гарцсан юм байгаад байна. Гэтэ иймэрхүү хэмжээний одоо санхүүжилт хэрэгтэй юм байна гэд. Тэгээ асуудлыг ярьсан. За. Тэр болохоор reverse гэдэг ингээд илүү зүрхэл илүү өөрсдөө магтахаасаа илүүтэйгээр илүү нөгөө боломжуудаа ярихаас илүүтэйгээр асуудлуудыг ярингуудаа боломжуудыг дараад нь ярихад тэгээд тэр боломжоос нь яаж хамтдаа хөгжүүлэх үү гэдгийг хараа явсан чинь өчигдрийн миний одоо татгах засгийн хөрөнгө оруулалт бол бараг бүтсэн. Вау, за баяр хүргэе. Би чи өөрөө бас нөгөө тийч пичиг яваад байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тийм бизнес энэ одоо энэ junior club league дээрээс нь энэ оюутны лиг гэдэг энэ бүхэн чинь өөрөө юун дээр явдаг вэ гэхээр би чинь тодорхой хэмжээгээр өөрөөсөө санхүүжилж байгаа. Гэхдээ бусад компаниудыг оруулж ирж санхүүжүүлж байгаа. Тэгэхээр би чи өөрөө пич хийдэг. Өөрөө пич хийж байна. Тэгэхээр хүн сонсоод хүмүүсийн алдаан дээрээ суралцаад буцаага тэр алдааг давтахгүй бол би өөрөө пич хийгээд ингээд яг энэ нийгмийн сайхан сагны төлөө энэ junior club league оюутны лиг гэдэг энэ одоо үйл хэргийг бол доктортой явуулж байгаа гол одоо хөшөөрөг бол би өөрөө хөрөнгө оруулалт татсан. За маш сонирхолтой юм байна. Таны энэ хэсгийг чинь бол ерөөсөө огт мдээгүй байсан юм байна. Өөрөө бас хөрөнгө оруулалт татаад явж байгаа юм байна. Тэгээ хөрөнгө оруулагч олон хүмүүсийн бас питчийг сонссон учраас буруу яриад байгааг нь ойлгоод өөрөө бас тэрэн дээр аягүй гоё гаргалгаа гаргацсан ингээд явж байгаа юм байна тийм. За маш их баярлалаа Тэнүү Шаркта. Тэгээд бэлгшээжин 2024 оны маань сүүлийн подкаст ингээд манаас шаркуудын маань нэг ингээд оролцоод бид нар бас маш сонирхолтой ноу хавуудыг бизнес эрхлэгч нар стартапуудтайгаас ингээд хуваалцаж чадсан баха гэж бол найдаж байна. За тэгээд мэдээж Junior Club League
Тэгээд Гүрэн Innovation School манаас 2025 онд маш сайхан хамтрахаар боллоо. Тэгээ энийхээ зүгээр үр дүнд бол эцсийн дүндээ бол манай Монголын ирээдүй өсвөр насны хүүхдүүд маань айгүйх гоё үр дүнгийн үр шимийг нь бас ингээд аваад явна гэдэгт бол ерөөсөө огт эргэлцэхгүй байна. Happy New Year. Баярлалаа шинэ оны мэнд. Шинэ оны мэнд оноо сайхан гаргаараа тэгээд эрхчил хэдүүлээ сайхан хамтралыг бий болгох байх. За тэгээд сонсогч нартаас маш их баярлалаа. 2024 онд хамтдаа байсан та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд ямар ч гэсэн Гүрэн Академийн зүгээс бид нар бол мэдэж байгаа бүх зүйлээ та бүхэнтэйгээ шеэрлэе, хуваалцъя. Тэр нь одоо тэг өхөн өөрөө бидний үүрэг юм байна гэдгийг маш сайн ойлгосон. Одоо өмчлөх үе өнгөрөөд хамтдаа урагшлах тийм үе ирж байгаа юм шиг. Бид нар тэрийг л одоо нэвтрүүлэх хэрэгтэй юм шиг. Яг зөв. Тэгээ тэр соёлыг бас ингээд түгээх гээд чадлаараа явж байгаа. Тэгээ 2025 онд бүгдээрээ өшөө илүү бас сайн сайхан гоё мэдлэг мэдээлэлтэй дахин уулзах байхаа гэд баярлалаа.